Үзэгчдээр мэндийг хүргэе. Үзэгч та бүхэн сайхан амарцгааж байна уу? Манай мэдээллийн хөтөлбөр эхлэж байна. Анхаарал хандуулна уу? За манай аймагт он гарсаар нэлээд хідэн суманд галзуу өвчин гарч онцлогдсон байна. За холбогдох газруудаас тухай бүрт нь арга хэмжээ авч ажиллаж байна. За энэ сарын 25-ны өдөр галт суманд галзуу өвчин бүртгэгджээ. За галзуугийн голомтод холбогдох арга хэмжээ яаралтай авснаар өнөөдрийн байдлаар нэмж өвчлсөн мал амьтан байхгүй байгаа гэж байна. За голомтын 8 өрхийн 1882 бог, за 172 үхрийг вакцинд хамруулах талаар аймгийн хүн сүдэн аж ахуйн газраас мэдээллээ. За энэ сарын 25-ны өдөр галт сумын хужирт богийн халзангийн их асгат гэдэг газар хаваржиж байсан 7 айлын хотонд нэг эзэнгүй нохой эрт ногттой ноцолдсон байна. За энэ дуудлагыг багийн эмчд өгснөөр нохойг буудаж устгасан байна. За буудалж өгсөн нохойны толгойг шинжилгээнд өгч шинжилүүлэхэд галзуу өвчний үүсгэгч илэрсэн байна. За галт сумын засаг даргын захирамжаар 14 хоногийн хязгаарлалтын дэглэм тогтоож, дэглэм тогтоосон бүсэд мал амьтны шилжилт хөдөлгөөн, мал амьтны гаралтай түүхийд бүтээгдэхүүнийг гадагш гаргах, дотгош оруулахыг хориглон холбогдох арга хэмжээг авч ажилласан байна. Тэгэхээр энэ дээр бол одоо бас манай малчид эргээд тэр хээрийн амьтан тэр нохойтой ноцож байгаа янз бүрийн асуудлаас бол өрсөн сэргийлэх хараа хяналтаа бас сайжруулах зайлшгүй шаардлага байна. Нөгөө талаар бол одоо бас ер нь бол тэр гоц алдууртай өвчин, шүлхээ өвчний янз бүрийн шинж тэмдэг илэрсэн тохиолдолд одоо малын эмчтэй маш түргэн дуудлагаа өгж, тийм ээ, малын эмчийн хяналтанд бол одоо мал сүргээ оруулах, үзлэг шинжилгээг нь хийх шаардлага бол одоо байгаа. Тэгэхээр бол яхахгүй энэ мэргэжлийн хүмүүстэйгээ нэг уялдаа холбоотой ажиллаач гэдэг зүйлийг бол бид нар ажиллаж байгаа. 2018 оны 3 сарын 27-оос эхлээд энэ сум орон нутгийн шаардлагатай вакциныхаа хүрэлцэн хангамжийг нэмэгдүүлэх чиглэлээр бол одоо ажил зохион байгуулалт явж байна. За урьдчилаад бол одоо төрүүлж ирсэн вакцинуудаа бол сум орон нутгата одоо нэг хүүтийн хэлхээний тасралтгүй байдлыг хангах үүднээс хөргүүртэй машинаар сум болгонд нь хүргэж өгч байна. Сум болгонд бол одоо нэг вакцины хадгалдаг хөргүүртэй болсон. Тэгэхээр бол энэхүү хөргүүртэй бол аваачиж хөргүүрээ хийж байгаа технологийн цаг хугацаанд вакцина тарих нөхцөл боломжийг бол ингээд бүрдүүлж ажиллаж байгаа да. Тэгээд бидний бас нэг дараагийн нэг хэлж байгаа нэг асуудал бол ер нь бол малын эмч болгон өөрийнхөө хариуцсан өрх бүрээр орж ер нь бол энэ халдвартай өвчин, гац халдвартай өвчин, цаг үеийн асуудлын талаар мэдээлэл өгч мэдээлэлээр хангахаас гадна мал сүрэгтэй бол одоо байнгын одоо үзлэгийг бол хийж, тийм ээ, тандалт үзлэгийн судалгааг бол хийх ёстой шүү гэдэг чиглэлээр бол одоо мэргэжлүүдэд үүрэг чиглэлээ өгöd явж байгаа. За галзуу өвчнөр өвчлсөн байсан нь онцлогдсон нохой 5 хотойлыг дамжиж, за 5 нохойтой ноцолдож 13 толгой хонь ямааг хазаж шархтуулсан байсныг ялгаж устгах арга хэмжээг авсан байна. За эдгээр 8 өрхийн 1882 бог, за 172 үхрийг вакцинд хамруулах шаардлагатай байгааг хэлж байгаамаа. За галзуу өвчний бүртгэгдэж байгаа тохиолдол бүр за ихэвчлэн хээрийн амьтнаас мал тэжээвэр амьтанд дамжиж байгаа юм байна. За иймд хээрийн амьтнаас мал сүргээ урьдчилан сэргийлж хараа хяналтаа сайжруулахыг зөвлөж байгаамаа. Гарч байгаа гэмт хэрэг зөрчлийн ихэнх нь согтуугаар үйлдэгдсэн. За архинаас үүдэлтэй гэдгийг холбогдох байгууллагаас хэлж байна. За тэгвэл аймгийн цагдаагийн газраас согтуугаар үйлдэгдэж байгаа гэмт хэрэг зөрчлийг бууруулах зорилгоор мөрөн сумын гэмт хэрэгээс урьдчилан сэргийлэх ажлыг зохицуулах салбар зөвлөл болон төрийн бус байгууллагуудтай хамтран за архины хамааралтай иргэдэд нөлөөллийн арга хэмжээг үе шаттайгаар зохион байгуулж байна. Хэрэг хийж зөрчил гаргачихад би юу ч санахгүй байна, согтуу байсан. Ахиж архиухгүй, архинаас жигшиж байна гэж хаширсан хүн шиг ярихч, за энэ үйлдэлээ удаа дараа хийж байгаа тэднийг архины хамааралтай, архинд донтогсод гэж нэрлэж байна. За тэднийг архины хамаарлаас салгахын тулд олон ажил зохион байгуулж байгаа ч төдийлөн үр дүнд хүрэхгүй байгааг ч хэлсэн юм. За цагдаагийн газраас архитектыг бууруулах зорилгоор мөрөн сумын гэмт хэрэгээс урьдчилан сэргийлэх ажлыг зохицуулах салбар зөвлөл, за мөн гэрэлт ирээдүйд төвийн санаа нэг төрийн бус байгууллага, зөв зохицол сүүн тахил төрийн бус байгууллагуудтай хамтран нөлөөллийн арга хэмжээг үе шаттайгаар зохион байгуулж байна. За өнөөдрийн арга хэмжээнд гудамж талбай олон нийтийн газар согтууруулах ундаа хэтрүүлэн хэрэгэлсэн. За олон нийтийн газар биеэ зөв бусаар авч явсан. Архины хамааралтай, архинд донтох эмгэгтэй. За архи хэтрүүлэн хэрэглэж гэр орондоо болон олон нийтийн газар агсан согтуу тавьж эрүүлжүүлэгдсэн иргэдэд нөлөөллийн сургалтыг зохион байгууллаа. За эдгээр хүмүүст донтол судлаач багш нар нь яагаад одоо энэ архин донтох өвчтөй болсон энэ архин донтох өвчнөөс гарах арга замууд болон одоо хүний бие махбодыг одоо архи согтууруулах ундааны зүйл нь хишнийн жилээр хэдэн үе шатаранч байд юм уу өөрийнх нь одоо удмын генд нөлөөлөх хүч хэмжээний тийм хор хөнөөлтөй гэдэг талаас нь
болоод арга хэмжээг авч байна. За энэ мөн архинаас гарах арга замууд гэдэг тал дээр нь бол бас сэтгэл зүйн сайн дурын эмчилгээнд одоо хамруулах зорилгоор энэ арга хэмжээг явуулж байгаамаа. Тэгэхээр энэ үйл ажиллагаа энэ арга хэмжээ бол үе шаттайгаар зохион байгуулагдана гэж байгаа шүү дээ. За энэ арга хэмжээ бол сая 18 оны 3 сарын 19-ээс эхлээд 4 сарын 19-ний хүртэл одоо 2 үе шаттайгаар явуулна. За эхний 15 хоногийн хугацаа одоо ингээд дуусах төгчөө. Энийхээ дараа бид нар үр дүнгээ тооцно. Тэгээ үр дүнгээ тооцдуулсныхаа дараа одоо энэ арга хэмжээдээ дахиад өөр ямар үйл ажиллагаа, ямар салбараас ямар хүмүүсээ татаж оролцуулж энэ нөлөөллийн арга хэмжээнд оруулах ямар тусалцаа хэрэгтэй тэр талаас нь авч хэрэгжүүлж ажиллана. За мөрөн сумын гэмт хэрэгээс урьдчилан сэргийлэх ажлыг зогсуулах салбар зөвлөлөөс Мөрөн хотынхоо иргэдийн амар тайван аюулгүй амьдрах байдлыг хангах чиглэлийн дагуу 2017 онд олон үйл ажиллагаа зохион байгуулж ажилласан. За энэ хүрээнд 2017 онд архины хамаарлалыг бууруулах архигүй Мөрөн хотын төлөө гэсэн аяныг аймгийн цагдаагийн газартаа хамтран зохион байгуулсан гэдгийг хэлж байна. Мөн багуудын иргэд нийтийн хурлын дарга нартайгаа багийн засаг дарга нар нь ирж тухайн одоо архины шалтгаанаар одоо энэ эрүүлжүүлэх байранд орсон хүмүүсийг бол ар гэрт нөлөөлөл гэж өгөх түүний дагуу ер нь бол тухайн хүнд нь биш ар гэрт нөлөөллийн ажлыг бол бид зохион байгуулсан. Энэ бол өнгөрсөн жил бол тодорхой хэмжээний бас үр дүнтэй байсан юм байна гэдгийг нь бол харагдсан. За дараагаар нь бол бид сүүн тахил төрийн бас байгууллагатай хамтарч иж Мөрөн хотод яг одоо энэ архины хамааралтай гэсэн иргэдийг ер нь бол архины хамааралтай хүн бол өөрийгөө хүлээн зөвшөөрөхгүйгээр бусдын нөлөөллөөс бол энэ үйл ажиллагааг бол хийнэ гэж бол байдгүй юм байна л да. Энэ үднээсээ бид нар бол 20 орчим иргэдийг яг өөрсдийнх нь хүлээн зөвшөөрснөөр сүүн тахил төрийн бас байгууллагын вакуумчлсан сургалтыг манай яг гэмтрэг сэргийлэх салбар зөвлөл хамтран зохион байгуулсан. За эдгээр иргэд мань бол бас яг энэ бол үр дүнгээ өгсөн. Саяны сургалтын суусан хүмүүс одоогийн байдлаар бол одоо 4 сар гарны хугацаанд архи гэдэг бол хүртэхгүйгээр харин амьдралын яашлуулах юм бэ, яах юм бэ гэдэг талаас эргээд биднийг бол бас харин хамтарч ажиллах одоо ажил төрлийн бололцоо боломж олгоно уу энэ талаас шийдвэрээ гаргаж өгөөч гэсэн байдлаар нь ингээд үйл ажиллагаа явуулж байна. За өнөөдрийн маань ч гэсэн үйл ажиллагаа бол ерөөсөө л одоо архитектыг л одоо бууруулах чиглэлийн дагуу одоо энэ олон төрлийн бас байгууллагуудтайгаа мөн төр захиргааны байгууллагууд маань ингээд хамтран энэ үйл ажиллагаа зохион байгуулж байна. Ер нь бол ингээд архины хамааралтай байж байгаад одоо архинаас гарсан хүмүүс хэлдэг шүү дээ. Яг ингээд ажил төрөл хий гэхээр ажил олддоггүй. За тийм болохоор юу гэдэг юм буцаал нөгөө архи авдаг хийх ажилгүй болохоор ч гэдэг ийм зүйлийг ярьдаг. Тэгэхээр энэ тал дээр ер нь Мөрөн сумаас ер нь тэр иргэдэд ажилтаа тийм ээ орлоготой байхын тухайд одоо яаж ажиллах? Яг энэ сүүн тахил төрийн бас байгууллагын сургалтанд суусан иргэдийг бид нар тухайн сургалтын зохион байгуулсан сургагч агч нараас эр зөргийн сертификат гэдгийг гаргаж өгсөн. Үнэхээр олон одоо өнөөгийн нийгэмд бол эр зөрг тийм учраас өөрөөрөө ялан дэлж байгаа эр зөргийн сертификатыг гардаад хүн аваад энд нь бол манай иргэдийн хурлын дарга буюу одоо Мөрөн сумын гэмтрэг сурсан зэрэглэх ажлыг зохицуулах салбар зөвлөлийн дарга нэмд аваа. Миний бивээр одоо ингэж очиж тэдгээр иргэдтэй уулзсан байгаа. Санал хүсэлтийн сонссон үүнийхээ хүрээнд ч гэсэн бид эдгээр иргэдэд төр болон байнгын ажлын байраар зуучлах ажлыг бол одоо иргэдтэй хурлаасаа бид бол тодорхой хэмжээгээр зохион байгуулад ажиллаж байгаа. Аймгийн цагдаагийн газраас энэ хэсэгчилсэн арга хэмжээний хүрээнд архи согтууруулахундаа худалдан борлуулдаг цэг, бар, цэнгэний газрууд за мөн буудлуудад үзлэг шалгалт хийсэн байна. Анхаарлаа хандуулж байгаа үзэгч та бүхэндээ баярлалаа. Мэдээ үргэлжилж байна. 2018-аас 2019 оны хичээлийн жилд 1-р ангид элсэн суралцах сурагчдын бүртгэл эхлээд байна. За төрөлцсөн сургалттай нутгийн аваргууд спортын сургуульд за Мөрөн сумын 10 дугаар багийн хүүхдүүд бүртгүүлэх юм байна. За спортын төрөлцсөн сургууль гэдэг утгаараа спортод сонирхолтой хүүхдүүдийг бүртгэн гэдгийг дуулгаж байна. За мөн энэ сургуулийн сурагчид энэ хичээлийн жилд сурлаг, урлаг спортын олон амжилт гаргасан байна. За Мөрөн сумын хэмжээнд 2018-аас 2019 оны хичээлийн жилд 1-р ангид 928 хүүхэд суралцсан гэсэн мэдээллийг Мөрөн сумаас өгч байна. За ингэхдээ эдгээр 8 сургуульд багийнхаа хариатлалын дагуу хүүхдүүд бүртгүүлнэ. За төрөлцсөн сургалттай нутгийн аваргууд спортын сургуульд Мөрөн сумын 10 дугаар багийн 76 хүүхэд эх хичээлийн жилд 1-р ангид элсэн суралцах юм байна. За үүний дагуу сургуулийн багш нар хүүхдүүдэд бүртгэх ажлыг зохион байгуулж байна. Мөн спортод сонирхолтой сумдын болон бусад багийн хүүхдүүдийг бүртгэн гэдгийг хэлж байна. Төрөлцсөн сургалтын нутгийн аваргууд сургууль, спортын сургууль гэдэг утгаараа бол хөдөөр нутгаас шилжин орж ирж байгаа хүүхдүүд болон бусад багийн хүүхдүүдийг бол одоо хамаарахгүйгээр спортод одоо сонирхолтой хүүхдүүд хичээлж байгаа, спортоор хичээлж байгаа, өөрийгөө хөгжүүлж байгаа болон манай сургуулийг сонирхож байгаа хүүхдүүдийг бол баг харгалзахгүйгээр бүртгэж байгаагаа бол даваа талтай. Тийм учраас нийт эцэгчүүдтэй одоо 6 настай хүүхдүүдтэй хичээлийн жилд одоо сургуульд элсүүлэхээр одоо
бүртгүүлэхээр зорж байгаа бол манай сургуулийг бас сонгож хүүхдүүдэд бүртгүүлж ингээд бол сургуулийн үе таалах бол нээлттэй байгаа. Төрөлцсөн сургалтаа нутгийн аваргууд спортын сургуулийн хүүхдүүд улс аймгийн аварга шалгаруулахад уралдаан тэмцээнд байнга амжилттай оролцдог. За саяхан болсон чөлөөт бүхийн улсын аварга шалгаруулах тэмцээнээс энэ сургуулийн сурагч хүрэл медаль хүртсэн байна. За мөн өсвөр үеийн аймгийн аварга шалгаруулах жудоо бүхийн тэмцээнд энэ сургуулийн эрэгтэй эмэгтэй баг багаараа тэргүүн байранд орж шилдэг багаар шалгарч бүсийн тэмцээнд оролцох бэлтгэлээ хангаж байгаа гэд олон амжилт гаргажээ. Манай сургуулийн 4 байнгын сурагч гээ бэлгүн гээд сурагч байдаг. Багаасаа бас шатрын спортоор хичээлж за энэ спортоор бол бас амжилт гаргаж байгаа. Өнгөрсөн хугацаанд бол 5 жил бол өсвөр үеийн аймгийн аварга шалгаруулах тэмцээнд төрүүлсэн. Сая насан туршидтын аймгийн аварга шалгаруулах тэмцээнд тусгай байр эзэлсэн. Улсын аварга шалгаруулах тэмцээнд шагналт байранд орсон гэдэг амжилтууд байгаа. Тэгээ хүүхдийн бас энэ хичээл зүтгэлийг үнэлж хүүхдээ бас сурталчлах алдаршуулах зорилгоор бэлгүүний нэрэмжит бас шатрын тэмцээнийг 3 сарын 30-ны өдөр нээлттэй хэлбэрээр зохион байгуулж байгаа. За одоогийн байдлаар бол 100 гаруй тамирчин сурагчид оролцох бас мэдүүлэг юмнуудаа урьдчилсан байдлаар өгч जैन Эрдэнэ дот бол Улаанбаатар хотоос бас хүүхдүүд оролцох юм байж байгаа. Тэгээ энэ хүүхд маань бол одоо бас цаашдаа шатрынхаа спортоор тууштай хичээлж бас энэ сургуулийнхаа аймаг орон нутгийнхаа нэрийг гаргасан бас оюуны спортын мундаг тамирчин байгаа. Тэгээд энийгээ бас дэмжих эцэгчүүд нь бас дэмжиж хүүхдээ бас төлөвлөлтөөр ингэж хичээлүүлж олон уралдаан тэмцээнд өөрсдийнхөө зардлаар хүүхдээ бас ингэж тэмцээн уралдаанд оролцуулдаг. Бас энийг бас сургууль үнэлж. Тэгээд өнгөрсөн 2017-18 оны хичээлийн жилийн оюунлаг шилдэг спортлог сурагч болсон байгаа. Тэгээд энэ хүүхдийн бас алдаршуулах сурталчлах зорилгоор энэ тэмцээнийг зохион байгуулна. За аливаа уралдаан тэмцээнд оролцож байгаа хүүхдүүдэд хамгийн гол хүчин зүйл бол санхүүгийн асуудал байдаг. За бэлгүүний нэрэмжит энэ шатрын тэмцээнийг Huwsgul Азцаа компани ивент хийгдэж байгаа юм байна. За мөн спортод сонирхолтой эцэг эхчүүд за байгууллагууд хамтран оролцож байгаа гэдгийг хэлж байгаамаа. Малын гоц халдварт шүлхийн өвчнөөс урдчлан сэргийлэх ажлын хүрээнд за манай аймгаас 4 байршилт пост ажиллуулж байна. За аймгаас гадагш за мөн аймаг руу мал амтан оруулахгүй байх талаар аймгийн онцгой комиссийн шийдвэр гарсан ч за энэ тал дээр иргэд хайхрамжгүй хандаж байгааг хэлж байгаамаа. За энэ пост 5 дугаар сарын 1 хүртэл ажиллах юм байна. За иймд энэ хугацаанд мал амтан гадагш гаргахгүй за мөн оруулахгүй гэдгийг сануулж байна. За хэд хэдэн аймаг болон хөрс зэрэгэлдээ аймагуудад гарч байгаа малын шүлхийн өвчнөөс урдчлан сэргийлэх чиглэлээр аймгийн онцгой комиссоос нийлээд анхаарч олон ажил зохион байгуулан ажиллаж байна. За тухайлбал 2 дугаар сараас төв зам дагуу за 4 байршилт за тодорхойлбол Намнангийн ар, Их уул сумын урд 4 хангиндаг за мөн Тосон Цингис сумын урд Сэлэнгийн гүүрэнд за Аршаант сумын Тохон дөрвөлжид пост ажиллуулж байна. Тэгэхээр ер нь бол одоо энэ нэг ажиллуулж байгаа постууд дээр яг Huwsgul аймаг руу одоо бол гаднаас бол мал амтан өвсийг бол одоо тээвэрлж оруулахыг бол одоо хоригдж байгаа. Орж ирж байгаа машин тэргийг бол одоо дугуйг наривтгаад тодорхой хэмжээнд бол одоо саанаас авчинд бүртгэлийг нь аваад ингээд нэвтрүүлж байгаа. Тэгэхээр манай бас энэ иргэд бол одоо нэг зүйлийг анхаарах нь бол зүйтэй байна. Өмнө нь бол бид нар бас хэвлэл мэдээллийн хэрэгслээрээ бол дамжуулсан. Гаднаас бол ямар нэгэн байдлаар мал амтан бол тээвэрлж ирэхийг одоо бүрэн зогсоогооч. Huwsgul аймаг бол одоо бас эрүүл бүс рүүгээ гаднаас мал амтан оруулахыг бол одоо хоригдсан байгаа. Тэгэхээр дахин бол одоо бас мал атсан тээврийн хэрэгслүүд бол одоо бас ирж хөндрөл учруулж байгаа. Тэгэхээр энэ асуудал бол дахин өөрсдөөс нь ч гэсэн иргэдээс ингээд зардал гараад байгаа учраас энэ асуудал дээр анхаарч одоо бас таньдаг мэддэг хүмүүстэй хэлж дамжуулж ингэж байхгүй болвол мэдээлэл муутагаасаа болоод одоо бас ингээд мал амтан тээвэрлж ирж одоо буцаж байгаа асуудал бол одоо бас нэг ус удаа бол гарч байгаа гэдгийг бол иргэддээ бол хэлмээр байгаа. За хооштой ч гэсэндээ бид нар одоо бас постынхаа үйл ажиллагааг үргэлжлүүлээд бол ингээд ажиллуулахар болж байгаа. За постнд Намнангийн ард 6, Их уул сумын 4 ангиндагт 2, за Тосонгийн гүүрэн дээр 6, Аршаант 4-гээд за өдөрт 18 хүн 5 хоногоор солигдсон ажиллаж байгаа юм байна. За пост 5 дугаар сарын 1 хүртэл ажиллах юм байна. За энэ хугацаанд аймгийн хэмжээнд хурдан морины уралдаан зохион байгуулахгүй байх талаар аймгийн засаг даргын захирамж гарсан байна. За мөн засгийн газрын хуралдаанаар 6 дугаар сарын 1 хүртэл морины уралдаан зохион байгуулахыг хориглосон шийдвэр гарсан байна. За иймд энэ талаарх мэдээллийг хүргэж хэрэгжүүлж ажиллахыг сумдын удирдлагуудад үүрэг болгожээ. За ингэж хамтран ажилласнаар урдчлан сэргийлэх ажил үр дүндээ болно гэдгийг хэлж байгаамаа.
Бидэнтэй хамт байгаа үзэгч та бүхэндээ баярлалаа. Мэдээ үргэлжилж байна. За иргэд цагдаагийн газарт тэр бүр зорж очиж мэдээ мэдээлэл авч үйл ажиллагаатай танилцдаггүй. За тэгвэл аймгийн цагдаагийн газраас иргэдтэй үйл ажиллагаагаа сурталчлах, мэдээ мэдээлэл өгөх зорилгоор сар бүр нээлттэй хаалганы өдөрлөг зохион байгуулж нэг цэгийн үйлчилгээ үзүүлдэг. За энэ удаагийн нээлттэй хаалганы өдрийн үйл ажиллагааг шинэ мөрөн худалдааны төвд зохион байгууллаа. За энэхүү өдөрлөгийг шинэ мөрөн худалдааны төвд зохион байгуулах зорилго нь юу вэ гэх юм бол одоо хуурай хөдөлмөр эрхэлж байгаа иргэд маань тэр болгон одоо цагдаагийн байгууллага болоод бусад байгууллагуудад бас очиж үйлчлүүлэх, үйлчлэгээ авах боломж цаг хугацааны хувьд боломж олцоо муутай байдаг. За үүнтэй холбогдуулаад бас энэ худалдааны төвөөр үйлчлүүлж байгаа иргэд болон худалдааны төвөд одоо хуурай хөдөлмөр эрхэлж байгаа иргэдтэй цагдаагийн байгууллагын ажил үйлчлэгийг газар дээр нь хүргэх зорилготой энэхүү нээлттэй хаалганы өдрөлийн үйл ажиллагааг явуулж байгаа. За энэ өдрөлийн үйл ажиллагаагаар одоо замын цагдаагийн тасгаас жолооны үнэлэх эрх асгцсан хүмүүсийн эрх сэргээх, за мөн одоо иргэдээс санал хүсэлт, гомдол мэдээлэл бас мөн хүлээн авч байна. За мөн одоо цагдаагийн газрын тодорхой чиг үүргийн мэргэжлийн байгууллагуудаас тасаг алуудаас өөрсдийн чиг үүргийн дагуу иргэдтэй зөвлөгөө мэдээлэл өгөх. За мөн одоо цагдаагийн байгууллагынхаа 2018 оны 1-р улирлд хийж гүйцэтгэсэн ажлын тайлан мэдээ үйл ажиллагааг бас иргэдтэй сурталчилж байна. Замын цагдаагийн тасгаас иргэдээр нь ямар мэдээлэл өгч байна? За юуны төрөнд бол одоо жолоочийн хамгийн их одоо замын цагдаагийн албанд очирдороо үүсгэж байгаа нэг юу бол одоо нэг өмнөх солих асуудал байдаг. Тэгээд өмнөхний одоо солилцоо өмнөхөд замын цагдаа дээр одоо хэвлэгдэж ирсэн байгаа. Хуучин өмнөх солих, эрх сэргээгдсэн өмнөхөд ирсэн байгаа. Иргэд ер нь ямар мэдээллүүдийг ер нь төлөхөө авч байна? Ерөнхийдөө бол эрх нь өмнөхнийх нь хугацаа дууссан. Тэрийг одоо ахиж сэргээлэх ахуу шалгалт өгөх гэх байдлаар асууж байна. Тэгээд тэр талаар л мэдээлэл их авч байна да. За иргэд өөрт шаардлагатай биш бол тэр бүр цагдаагийн газарт очиж мэдээлэл авдаггүй, бас боломж хомс байдгийг хэлдэг. За тэгвэл үйл ажиллагаа явуулж байгаа газар дээр нь хурц үйл ажиллагаагаа сурталчилж мэдээлэл өгч байгаа нь иргэдэд талархалтай ажил болж байгааг хэлж байгаамаа. Эндээс ямар мэдээлэл авч байна? Эндээс тэгээд өөрийнхөө зохимлын нэлийг авахгүй сууж зогсож байна. Ер нь таны хувьд ингээл тэр бүр цагдаагийн газраар ороод ингээд хүссэн мэдээлэл аваад ах тийм зав зай ер нь хэр байдаг вэ? Ер нь хомс байдаг дөө тэгээд өнөөдөр энд явж байгаа таараад харин тэгээд мэдээлэл аваад байж байна. Шинэ хуулиудын талаарх энэ төвд үйл ажиллагаа явуулдаг хүн үү тийм ээ? Тий. Ер нь бол ингээд цагдаагийн газраар ороод ингээд хүссэн мэдээлэл аваад ах зав зай ер нь хэр байдаг вэ? ер нь багтаа. Энэ харин боломжийн санаа байж тань. Бид ч болохоор нэг өглөө гараад оройдоо хайрдаг. Нэг мэдээлэлээс ер нь ховоод ер нь ихийг нь телевизээс авдаг болохоор телевизээс сайранда тогтоож чадахгүй болоо тийм. Өнөөдөр болохоор өөрийн биеэр ингэж үзэж харж танилцж байгаа болохоор арай давуу талтай байна да. За энэ удаагийн нээлттэй хаалганы өдөрт цагдаагийн газрын бүх тасаг, мөн олон нийтийн цагдаа нар оролцсон. За иргэдэд мэдээлэл өгч үйл ажиллагаагаа сурталчлаа. За аймгийн цагдаагийн газраас сар бүрийн 2 дахь 7 хоногийн пүрэв гарагт нээлттэй хаалганы өдөр зохион байгуулдаг. За энэ өдөр иргэд цагдаагийн газартай холбоотой цогц мэдээллийг авах бүрэн боломжтой юм а. Бид үзэгч та бүхэндээ Тэнгэрийн цаг мэдээллийн хөтөлбөрөөр хүргэлээ. Анхаарлаа хандуус үзэгч та бүхэндээ баярлалаа. Бид мэдээллийг сурвалжийг 7038 84 41 дугаар утсаар авах болно. Үзэгч та бүхэн сайхан амраараа баяр та.